Ипотекийн зээл олголтоор нийтдээ 4 ихний төгрөгийн багц Монгол банкнаас гарч өнгөрсөн хугацаанд хөтөлбөрийн зээлэр 81 мянган гаруй өрх орон сууцтай болжээ. Нийгмийн эдийн засгийн өндөр ач холбогдолтой дагаад барилгын салбарыг нуруундаа авч яваа ипотекийн зээлийн их үсрийг ондоостол 80% нь Монгол банк хариуцсан. Олон улсын валютын сангийн зөвлөмж зах зээлийн чадах одоогийн багтаамж харсан ч хөтөлбөрийн зээлийг төв банкч төр төсөвч дааж явах боломжгүй юм. Сар тахлын хувь гих нэр дор үргэлжилж байгаа ипотекийн зээл олголт цаашид хэрхэх вэ? Ипотек мөн одоо Монголын ипотекийн корпорац гэдэг нутгийн зах зээлийг банкудтай холбож өгдөг, зав мөн төв банкыг мөн холбож өгдөг энэ МИК төвтэй энэ ипотек системийг хэдэн жилдээ явна. Энэ бол 20 жилүүдэд явна. Энийг шууд одоо тэндээс нь зогсоогоод төсвөрөөр шилжүүлж авах ямар ч боломж байхгүй. Энэ төсвөрөөр шилжүүлж авах бодлогоч өөрөө энэ буруу юм байна. Харин болж өгвөл одоо төв банкны ч оролцоог багасгаад, төсвийн оролцоогч багасгаад яг цэврийг бий даасан хөрөнгөний зах зээлтэйгээ банкудтай холбож өгдөг ийм ордох зах зээлийн системээр явах нь хэцүү юм байна. Ипотекийн хөтөлбөрийн санхүүжилтийн схемийг олон улсын сайн туршлагад суурилсан, урт хугацаанд хэрэгжих боломжтой хэлбэрт шилжүүлнэ гэж Төв банкны мөнгөний бодлого тусгажээ. Үүний тулд Дэлхийн банкнаас техникийн туслалцаа буюу зөвлөх авахар тогтсон байна. Олон улсын сайн туршлагыг судалж, хамгийн боломжит хөтөлбөрийг засгийн газар улсын хурлаас шийдвэрлэх юм байна. Ямар байдлаар шилжүүлэх вэ гэдэг нь бол энэ хөтөлбөр цаашдаа амжилттай хэрэгжүүлэх хэд бол маш чухал нөлөөтэй. Одоо энэ нийт багц бол 4 их найд гарцсан байж идэг. За жил бол сар болгом нэг 30 орчим тэрбум төгрөний урсгал бол энэ багцаас орж ирж идэг. Тэрийг нь буцаагаад эдийн засаг руу нийлүүлдэг. Өнгөрсөн жил гэхдээ бид нэр одоо хэдийгээр 900 тэрбум төгрөний ипотекийн зээл нийлүүлэгдсэн боловч энэний 40% нь бол арилжааны банкуд өөрийнхөө их үсрээс гаргасан. 60% нь Монгол банк гаргасан байх жишээтэй. Тэгэхээр зэрэг энэ тогтолцооны хувьд ер нь цаашаа тогтвортой байхын тулд ямар бүтц илүү зүв бэ гэдгийг бол маш сайн ярьж шийдэх хэрэгтэй. 2021 онд нэг их найт төгрөгийн хөтөлбөрийн зээлийг 13.5 мянган өрхөд олгожээ. Харин энэ оны 6-р сарын 30-ны өдрийн байдлаар нийтдээ 293.8 тэрбум төгрөгийн хөнгөлөлттэй хүүгийн зээлийг 3.7 мянган өрхөд олгоод байгааг Төв банкнаас мэдээллээ.